Миний охин чи найшир та. Just eat. Яа, чи тэрний эрмэн бэлгийг хар даа ангийнхаа эрмэн бэлгийн хүүхэд нь эрмэн бэлэг зөлөөрж байна. Эрмэн бэлэг гэ танай ангийн хүүхэд чинь бүр яваад байна. Тэгэхэд чи ангайгаад л утас үзээд байх юм. Чи аваагүй байна хөөе. Ямар арчаагүй юм бэ? Танай анги бүгдээрээ авсан байна. Тэгсэн чи ганцаархнаа ангиас аваагүй тэг оноо авсан байна штэ. Танай анги чи бүгдээрээ шалгалтан дээр 100 аваад байна. Чи над утсаа муцаа үзэхээ болиоч. Утсаа өг. Ямар даварцсан юм. Манай гэрээс зайл мэдөө. Зайл.